хүн бид хүмүүс. Радио шинжилгээ 107.5 нэгүл Монголын хүний нөөцийн боловсрол институтын хамтарсан би хүн бид хүмүүс нэвтрүүлэг бусдад нөлөөлөх урлагийг түгээж байна. Анхаарлаа хандуулно. Амгалан сайн байцгаана уу ирэх мөндөд сонсогчдоо. Шөнө дэлгэн 107.5 радио би хүн бид хүмүүс нэвтрүүлгийнхаа шинэхэн дугаарыг та бүхэндээ өргөн барихад бэлэн болоод байна. Бид энэхүү нэвтрүүлгээ нэгүл Монголын хүний нөөцийн боловсролын институттэй хамтран идэг байгаа. Энэ удаагийн нэвтрүүлгээ маань нэгүл Монголын хүний нөөцийн боловсролын институтын зөвлөх багш удирдгын ухааны докторант Дарч Цэрмагш маань хамтран ихээр болсон байгаа. За юуны өмнө Дарч Цэрмагштай энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Сайхнадаа болон сонсогчдоо шинэ оны мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр бид энэхүү нэвтрүүлгээ сонсогчдод цуврал маягаар хүргэдэг байгаа. Өмнөх нэвтрүүлгээрээ бид хоёр мотивац буюу урамшууллын тухай та бүхэндээ сонирхолсон байгаа. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ манлайлагч гэж юм бэ? Манлайлагч хүнд яг ямар шин чанарууд агуулгдсан байд юм бэ? Энэ талаар бид хоёр өнөөдөр сонсогчдод ярь сонирхолголно. За тэгэхээр манлайлагч гэж юм бэ? Манлайлал гэж юу вэ гэсэн одоо хоёр асуултанд би хариулах шаардлагатай гэж үзэж байна. За тэгэхээр манлайлагч гэдэг ойлголт маань бол нэг талаас ерөөсөө хувийнхээ хувьд албан тушаалтай харгалзах үүрэг оройлын тухай яригдаж байгаа. Тухайн албан тушаал эрх мэдэлд харгалзах үүрэг оройлын яригдаж байгаа ойлголт. Тэгэхээр хинэгэн албан тушаалтан зайлшгүй бусдад үлгэрлэх ёстой. Үлгэрлэхдээ зан төлөвийн хувьд, боловсролын хувьд, үнэлэх чанарын хувьд, шударга байдлын хувьд ажиллагчдаа хүлээн зөвшөөрөгдсөн удирдагч байх тухай ойлголтыг бид нар манлайлагч шин чанар гэж үзэж байна. Энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр ерөөсөө л хүн гэдэг өөрөө сэтгэлийн амьтан. Хүмүүсийн сэтгэл зүйн хувьд удирдагч та хүлээн зөвшөөрөгдсөн хэн нэгэн байх тухай ойлголтыг бид нар манлайлагч гэж ойлгох хэрэгтэй. Тэгвэл манлайлал гэж яг юу? Манлайлал гэдэг шин чанар нь яг юу гэдэг байгаа юм бэ гэдэг ойлголт руу оръё, тийм ээ. Тэгэхээр манлайлагч хүн манлайлалын шин чанар зайлшгүй байх хэрэгтэй болчихж шүү дээ, тийм ээ. За тэгэхээр удирдагч хүн маань манлайлах шин чанарын хувьд тухайлбал дипломат шин чанартай байх хэрэгтэй гэж үздэг. Онлын хувьд дипломатч гэж. Дипломатч гэдэг нь албан ёсны дүрм стандарт харилцааны зүй ёсны ойлголтыг өөртөө шингээсэн байх хэрэгтэй гэсэн. За тухайлбал тийм ээ ажиллагчтайгаа үйлчлүүлэгчтэйгээ харилцагчтайгаа албан ёсны дүрм стандартын дагуу мэндэлж, хүндэлж харилцах хэрэгтэй гэдэг ойлголтыг хэлж. Өөрөөр хэлбэл удирдагч хүн хэн нэгэнтэй хувийн харилцаагаар харилцах ёсгүй гэдэг. Хувийн харилцаагаар харилцах ёсгүй. Хувийн одоо орон зайруу халтах ёсгүй. Хувийн одоо үнэт зүйл рүү одоо халтаж харилцах ёсгүй гэдэг байхгүй. Тэгэхээр манай байгуул одоо манай улсын ялангуяа одоо жижиг аж ахуй нэгжүүдийн удирдагчдын хувьд манлайлагчдын хувьд гэсэн үг шүү дээ тийм. Энэ одоо энгийн хувийн харилцааг илүү түлхүү хэрэгэлдэг. Энийг удирдахчид би манлайлаад байна гэж ойлгодог. Энэ бол хувийн энгийн хүмүүсийн хоорондын харилцаа шүү. Тэгэхээр удирдагч, удирдуулагч хоёрын харилцаа бол ялгаатай. Өөрөөр хэлбэл тэр дүрм стандарт буюу албан ёсны харилцаа гэдэг зүйл заавал байх хэрэгтэй. За тэгэхээр энэ дээр юуг нэмж хэлэх вэ гэхээр шударга байх хэрэгтэй. Удирдагч хүн. Шударга байна гэдэг маань ихэр үнэлгээний хувьд, ажилтнаа үнэлэх үнэлэмжийн хувьд, ажилтнаа урамшуулах урамшууллын хувьд, ажилтнаа одоо шүүмжилж байгаа шүүмжлэлийн хувьд шударга байх хэрэгтэй. За энэ тохиолдолд ажилтан удирдагчийг манлайлагч талаас нь хүлээж авдаг. Манай захирал бол үнэхээр шударга хүн шүү. За энэ сэтгэл зүйн нэг дэх одоо хүлээн зөвшөөрөх хэлбэр. За хоёр дахь хэлбэр нь юу гэхээр хүнлэг байх хэрэгтэй удирдагч. Хүн ёсны хувьд тэр хүнийг одоо удирдагчийг төмөрөөр хийчих юм шүү дээ. Тийм ээ? Ажилтнууд бас төмөрөөр хийгдэг. Тэр хүнд жаргал зовлон, амьдралын уй гуйг, тийм ээ? Бүх зүйл байгаа. Энэ тохиолдолд харьцангуй уян хатан харилцах шаардлагатай байдаг. Тэгэхээр одоо байгууллагын дүрм стандарт гэдэг зүйл нэг талаас байх ёстой боловч нөгөө талаас хүнлэг байдал гэдэг хүний мөн чанар гэдэг ойлголт нөгөө талд бас байна шүү дээ тийм. Тэгэхээр ажилтнуудаа цаг тооцох тийм ээ цалин одоо урамшуулыг нь хасах, эс хасах гэдэг ч юм уу чөлөө олгох тухай ойлголтын төр ч гэдэг юм уу тодорхой хэмжээд хүнлэг хандах шаардлагатай. Энэ тодорхой хэмжээнд хүнлэг хандж байгааг ажилтан ажлагсад мэдрэх ёстой гэдэг бас. Өөрөөр манайх нэг давардаг штэ. Даврахгүй байх хэвээр. Захирал маань тэдийд надад чөлөө өгсөн. Ийм үед цалингийн бүтэн олгосон. Ингэж байхад нь тусалсан. За энэ тохиолдолд би удирдагчтай хэрхэн хандах вэ?
ажилдаа хэрхэн хандах вэ гэдэг ойлголт бас байх хэрэгтэй. За тэгэхээр удирдагчийн хоёр дахь одоо шин чанар бол хүнлэг байх ойлголт орчиж байна. Тэгэхээр энэ бас манлайллыг маш том хэлбэр байна. За гурав дахь хэлбэр нь болохоор үлгэр дуурайлал бүхий байх хэрэгтэй. Үлгэр дуурайлал бүхий байх хэрэгтэй. Тэр үлгэр дуурайлал бүхий байна гэдэг маань жувж байгаа соёлын хувьд, эрдэм боловсролын хувьд, тухайн салбарын мэдлэгийн хувьд удирдагч байнгын ажилтнуудаас нэг алхам, хоёр алхам, бүр тааж 3, 4 алхмаар илүү байх хэрэгтэй. Байнга үлгэрлж явах хэрэгтэй. Цаг барих байдал дээр, ажилдаа хандж байгаа хандлага дээр, ажлаа гүйцэтгэж байгаа гүйцэтгэл дээр тий. Бусдад хэл яриг одоо бусдтай харилцахдаа бүх зүйлээр үлгэрлэх хэрэгтэй. Үлгэрлэлтэн дагуулна гэдэг бол хүмүүсийг хүмүүжүүлэх маш том хэлбэр байдаг. Тэгэхээр дөрөвт хэлбэр нь болохоор удирдагч хүмүүжүүлэгч байх хэрэгтэй. Одоо хүмүүжүүлэгч гэхээр за одоо дараа намайг хүмүүжүүлээд байх байна гэж юу байсан гэж хүмүүс ярьж байдаг шнэ. Гэтэл бодит байдал дээр хүмүүс бас ингэж манай захирал маш одоо тийм ээ шудраг, маш зарчимж, маш одоо юу гэдэг өгөөчтэй хүн байсан учраас би албан тушаал дээр маш сайгсан. Би миний мэдлэг боловсрол дээшилсэн. Тэр хүн намайг сургасан. Тэр хүн намайг хүн байхад минь тусалсан гэж ярьдаг шүү дээ. Тэр энэ маань удирдагчийн хүмүүжүүлэгч чинь илэрхийлдэг. Тэр хүмүүжүүлэгч гэхээр хүмүүс жоохон дарангуулах маягийг ойлгоод байж маа. Үгүй тий. Үлгэрлэх байдлаараа өөрийнхөө араас дагуулдаг, хүмүүсийг дагуулдаг. Өөрөө энгийн байж байгаа байдал нь л хүмүүст үлгэрлж гэн гэдэг маань цаад утгаараа нөгөө хүмүүст өгөөж өгч гэн. За хүмүүжүүлнэ гэдэг үгнээс жоохон зайлсхийх өгөөчтэй удирдагч авсан. За энэ ойлголтууд маань нийлээд манлайлагчийн чанарыг яах вэ? Бүрдүүлдэг. За дээр нь бас одоо бас тодорхой ойлголт дуу хоолой гэж зүйл. Дуу хоолой бас чухал. Тий, маш чухал. Өөрөөр хэлбэл та уурлаж загинж байхдаа ч гэсэн хоолойныхоо өнгийг анхаарах хэрэгтэй. Хит хахир хит одоо юу гэдгийг одоо төмөр одоо дуурч байгаа юм шиг ингэж хахир дуурч ийн гэдэг бол тухайн хүний өөрийнх нь мөн чанар гаргаж байна. Дуу хоолой гэдэг бол хувь хүний мөн чанар шүү дээ. Тэгэхээр удирдагч хүн ердийн, энгийн, бусдын чихэнд одоо юу гэдэг наалдах үс ярьж зурх хэрэгтэй байдаг байхгүй. Үг өгүүлбэр авиацийн хувьд нэг талаас нөгөө талаас хоолойны өнгөний дээд тонор их дээшээ биш, их доошоо биш. Дунд одоо темперамент, одоо чихний мембрацийн хувьд сонсоход тогтуухан өнгөөр ярих хэрэгтэй. Гэтэл уул хүн маань их хахир зантай хүн байл та. Тэгэхээр тэр хүн уурлахад нөгөө тогтуухан яриа чинь яг тэр хахир шинжиргүй ярьдаг. Хашгирч, орилж гэлдэг. Хүн уурлахаараа энийгээд уурлж идэг хүн байхгүй зү. Зөөлөн дуурайд уурладаг байхгүй. Өөрийнхөө төрөлх характерыг дуурч байгаа юм байхгүй. Уурлаад хашгирч байгаа чинь. Тэгэхээр тухайн тохиолдолд дуу хоолойгоо ч гэсэн дээдэгч хүн яа зэгцэл зурх хэрэгтэй. Тэр удирдагч хүн гэдэг талаас ярьж байна. Бидний хувьд ч гэсэн тийм байх хэрэгтэй. Ерөөсөө хүнтэй харилцахдаа маш энгийн, наалтцтай, айтайхан дуу хоолойны темпераментээр ярьж сурах хэрэгтэй. Бид нар нэвтрүүлэгч нарыг сонсдог шүү дээ. За энэ бол радиогийн отхон дуурч байна. Энэ бол Батбаяр дуурч байна. Энэ Аравдан дуурч байна. Бидний чихэнд бүр хоногшсон биш. Тийм ээ хоногшсон. Бид нар шулмас гэлдэг хүмүүс яадаг. Маш тийм хахир дуу төсөөлөгдөж байдаг шүү дээ. Тэгэхээр маш сайхан одоо дүлгөөхөн хүн гэдгээр тэр хүний дуу хоолой намдуухан байдаг гэж хүн төсөөлөгддөг. Тэр энэ бол ерөөсөө л хувийн характертай холбоотой. Тэр манлайлагч хүн бол дуу хоолой ерөөсөө шууд сэтгэл шүү. Тэр хүний характерыг шууд дуу хоолой илэрхийлдэг. Тэгэхээр та өөрийнхөө төрлөх характераа нуухын тулд эсвэл баяжуулахын тулд дуу хоолойгоо яах нь төв дуу хоолойтой болох хэрэгтэй. Дундаж дуу одоо юу гэдэг юм чихний мембрацийн төвшин дундаж төвшөнд очихоор их айтайхан сонсогдохоор дуу хоолойтой байх хэрэгтэй. Нэрээ ажиглаад хахад яг мундаг илтгэгч нар яг үнэхээр бас гоё хоолойтой байдаг шүү дээ. Чихэнд хоногшмор гоё хоолойтой сонсогддог шүү дээ. Энэ бол заашгүй хувь хүний өөрийн төрлөх характер байна. Жишээлбэл дагираан цоо хоолойч гэдэг юм уу? Одоо янз бүрийн дуу хоолойнууд байна л да. Эрэгтэй хүний ерөнхий сайхан дуу хоолой, эмэгтэй хүний дуу хоолой гэж байна. Гэхдээ хүн бол өөрийн төрлөх дуу хоолойтой учраас тэр дуу хоолойгоо ерөнхий нийтлэг хүмүүсийн чихэнд наалтцтайгаар л төлөвшүүлэх хэрэгтэй гэсэн. Энийг л бид нар нэвтрүүлэгчдийн дуу хоолой ямар сайхан гэдэг сонсоод байдаг чинь тэр. За дараа нь болохоор бие бялдрын манлайлал гэж хүмүүс байдаг. Манлайлал нь бас хэлбэр. Хүн өөрийнхөө гадаад бие бялдар буюу бие цогцонд анхаарах хэрэгтэй. Одоо ягаад залуучууд одоо юу гэдгийг одоо бодигаар хичээлээд эмэгтэйчүүд бодигаар хичээлээд байгаа. Хүн өөрөө нүдээр харж баясдаг, чихээр сонсож баясдаг байхгүй. Тэгэхээр дуу хоолойгоор хүний чихээр орж хүний сэтгэлийг татаж чадж байгаа бол нүдний баясгалыг бас яг төрүүлэх хэрэгтэй шин. Тэгэхээр яг эмэгтэйчүүд гоо сайхан даанхаараад, эрчүүд гоо сайхан даанхаараад, бие бялдраа сайхан цогцайхан, төгс сайхан болох гэдэг байгаа чинь зүй ёсны хэлж байхгүй. Чи хүн гэдэг тэр цаана хамгийн том мэдрэмжтэй нөхөр зогсож байгаа шүү дээ. Бидний эсрэг тийм ээ. Нөгөө талаар гоо сайхны манлайлал гэж байна.
Одоо бид нар дэлхийн мисс, Монголын мисс гэлээ шүү дээ. Бид нар гоо сайхныг харж бахархах гэдэг шүү. Сайхны өмнө харц буруугүй гэдэг үг байдаг үү. Тэгэхээр тэр гоо сайхан гэдэг бол бас том, маш том давуу тал واخгүй Монголын маш том хэлбэр. Үнэхээр сайхан эмэгтэй, үнэхээр сайхан залуу явж байгаад хэн ч гэсэн эргэж харна шүү. Тэгэхээр энэ дээр тулгуурлаа дахиад нөгөө хүн дараа дараагийн эрдэм боловсролоо нэмэгдүүлээ, дуу хоолойгоо сайжруулаад, хүнлэг чин чанараа нэмэгдүүлээ явах боломжтой. Би бэлдар бас матлах, дуу хоолой мөн матлах тийм ээ. Тэгээд одоо хамгийн одоо арилшгүй Монголын хэлний бас хэлбэр бол юу гэхээр боловсрол. Боловсрол бол өөрөөсөө хамгийн их өгөөж өгдөг урт хугацаанд чамайг тижээж байдаг ийм одоо Монголын хэлбэр байхгүй. Тэгэхээр бусдаас илүү боловсролтой байна. Бусдтай дүүцгүйц боловсролтой байна. Тэр боловсролоо нэмэгд байнга хөгжүүлж байна гэдэг бол хувь хүний маш том Монголын хэлбэр. Тэгэхээр Монголын хэлбэрүүдийг ах дотор нэг ангилчж шүү дээ тийм ээ. Шин чанарын хувьд би түрүү хэлсэн тийм ээ. Хүнлэг байна, шудраг байх хэрэгтэй, хүмүүжүүлэгч буюу өгөөжтэй өдөртөгч байх хэрэгтэй, өвлгөрлөгч байх хэрэгтэй гэж ярьсан. Тэгвэл шин чанарын гоо зүй Монголын гэж байдаг байна шүү дээ. Сайн хэлбэрлээ тийм ээ. Тэгэхээр дуу хоолойны Монголын гэж байдаг. Бие бэлдрийн Монголын гэж байдаг. Боловсролын Монголын гэж байдаг. Тэгвэл эрх мэдлийн Монголын гэж байдаг. Зайлшгүй тухайн хүнд өгсөн албан тушаал байна. Энэ бол тэр дээр хүнд эрх дарах. Бусдыг тэр дээр үсвсийг манлайлах тэр хэлбэр байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүд нийлээд цогцоороо нэг хүнд байвал бүр жинхэнэ төгс өдөртөгч болж ирж байгаа. Төгс өдөртөгч болж ирж байгаа. Тэгэхээр тэр төгс өдөртөгч байх, төгс манлайлагч байхын тулд би энэ ойлголтуудыг яхан жоохон заагалж өглөө л дөө. Тэгэхээр таны яриг сая одоо ажиглаад хахад яг удирдагч манлайлагч гэж одоо холиол яриад байна л да. Тэгэхээр удирдагч манлайлагч хоёр яг юугаараа уялддаг? Юугаараа салангад байдгийг? За маш гоё асуулт байна. Зүгээр онлынхаа хувьд энэ бол ялгаатай. Удирдагч хүн гэдэг бол тухайн албан тушаалд харгалзсан хэнийг нэгэлж. Тухайн албан тушаалд харгалзсан хэнийг нэгэлж. Манлайлагч гэдэг бол тэр хүн энгийн ажилтнч байж болно, жирийн саалчинч байж болно те. Зан чанарын хувьд хүмүүст хүлээн зөвшөөрөгдсөн үлгэр дуурайл болсон хэнийг нэглэж байгаа. Энэ маань хоорондоо үгний хувьд томьёоны хувьд бол ялгаатай онлын хувьд. Манайхан бол практик төр бол нийлүүлээд ойлгочдөг. Нийлүүл өдөртөгч, манлайлагч гингүү зөвхөн дарга гэдээ ойлгож байгаа. Гэтэл үгүй. Ямар ч албан тушаалгүй гудамжинд явж байгаа хэн нэгэн манлайлагч явж байгаа байхгүй. Гудамжинд хүнтэй сайхан харьцаад өнгөрч байгаа хүнийг хүмүүс сэтгэлдээ ямар сайхан харьцаатай хөөе. Автобусанд тийм ээ хүн сайхан суудал тавиад өгж байгаа хэн нэгэн бас хараад бахархаж байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл бахархал төрүүлж байгаа, итгэл үнэмшил төрүүлж байгаа, хүнд сэтгэлтэнд хүрч байгаа тэр үйлдэл болох уу? Тэр хүний хувьд яг манлайлал хэлбэрүүд буюу үлгэрлэх хэлбэрүүд байхгүй юу? Тэгэхээр бид нар яг хүн болгон удирдахч хүн үлгэрлэх ёстой маа, манлайлах ёстой маа гэж үздэг учраас л манлайлагч удирдахч хоёрыг нийлүүлээд зөвхөн даргад байх шин чанар гэж ойлгоод идэгэр бол ялгаатай байна. Тийм. Жишээлбэл цэцэрлэгч гэсэндээ манлайлагч хүмүүс байгаа ш. Бүгд л бататаа тоглохыг хүсдэг. Тийм ээ? Эсвэл номинтой бүгд л тоглохыг хүсэж идэг. Номин цэцэрлэгтээ ирээгүй байх хүүхдүүд ирээгүй байжгаад яваад ирэхэд хүүхдүүд бүр номингоо сандсан байдаг те батагаа сандсан байдаг ш. Тэгэхээр хүүхд ерөөсөө хүн л учраас тэнд яг нь сэтгэл зүйн бие биений таталцлын ойлголтууд. Тэр бие биенийг үлгэрлэн таталцах ойлголт нь юу гэхээр хин нэгнийг дахин дуурайх тэр мөн чанарт оршдог. Жишээлбэл бид нар жүжигчдийг топ одуудыг одоо бидний яриад байгаа араа илүү улсуудаа даган дуурайдаг ш. Тэр чинь л яахгүй юу? Ерөөсөө бид нар хин нэгнийг даган дуурайдаг. Тэгвэл та даган дуурайлгуулагч нь л байх хэрэгтэй байхгүй юу? Манлайлагч нь байх хэрэгтэй. Би одоо хүмүүст оюутнуудаа ярьдаг. Та ажил дээрээ топ нь байх хэрэгтэй. Тийм ээ? Чи эмэгтэй хүний хувьд топ, боловсролын хувьд топ, залуу хүний хувьд топ нь байх хэрэгтэй. Ингэж байгаа цагт чиний орон зай гэдэг зүйл бий болно. Чиний одоо чи бол сольшгүй боловсон хүчин байна. Энэ бол чиний манлайлах одоо манлайлж байгаа хэлбэр чинь юм шүү хүмүүстээ л гэж хэлдэг юм л да. Тий? Ажилдаа эзэн байх, зан чанарын хувьд хүнлэг байх. Тийм ээ? Хин нэгний сэтгэлд хүрх гэж жүжиглээд ах хэрэггүй. Та өөрийнхөө давуу талыг л бусдад харуулчих. Давуу талыг л сэтгэлээсээ хүнд хүргэж. Энэ л манлайлал. Өдөртөгчийн хувьд бол зайлшгүй байх хэрэгтэй гэдэг. Энэ ойлголт бол. Өдөртөгчийн хувьд зайлшгүй ажилчид түүнээс хүсэж идэг. Миний эзэн, миний өдөртөгч, миний захирал хүнлэг байхаасаа, шудраг байхаасаа, тэ юу гэдгийг боловсралтай байхаасаа, биднээс илүү мэдлэлтэй байхаасаа гэж хүсдэг шаарддаг. Тэгэхээр тэр бол өдөртөгчийн бол зайлшгүй байхаасаа шин чанар ахуйхны хувьд бол өөртөө бий болгох ёстой зүйл байхгүй. Бий болгож чадхал юм бол та бусдаас түүчилж чадна гэж хэлэх гэдэг юм л да. Ажилчдын дунд яг ганцаараа бол толгоолоод тухайн ажлыг бол хийх чадвартай. Зарим нэг хүмүүсийн хувьд бол баг хамт олноор ажлыг хийх чадвартай мөртлөө багаасаа салаа явж бүр
хинч биш юм шиг болчдөг арга ивэ олдгоо ч юм уу. Нэг ийм ялгаатай хүмүүс идэв шүү дээ. Бид нар одоо яг ямар учиртай юм? Тэр тухайн үеийн төлөвшин тийм байд юм уу? Цаанаас тийм заяагц эсвэл тийм нэг хүнээр одоо манлайлуулж явах тийм одоо төрөлхийн тийм байд юм уу? Эсвэл ямар учиртай тийм бол яа тийм байд юм бол? Чи их гоё асуулт асуулаа да төрөлхийн байна. Ер нь хүн одоо би түрүү чи хичээл дээр ярьсан шүү дээ. Ер нь нэг тийм нэг хамтаж одоо темпераментны буюу Аз темпераментны хүмүүс гэж байдаг. Эсвэл ер нь Европ темпераментны буюу бие даасан темпераментны хүмүүс гэж байдаг юм аа гэж ярьжсэн тийм. Тэгэхээр яг энэ асуултан дээр тулгуурлаад гэр бүлд ч гэсэндээ одоо ээж аавынхаа үгээр л яваад идэг. Тэ? Ээж аавынхаа үгээр явахгүй болохоор л нэг л болдоггүй нэг хүүхэд байж идэг тийм. Гэтэл нөгөө гэр бүлд чинь гэр бүлээ өөрөө удирдах яваад идэг бас нэг хүүхэд байж идэг шүү дээ. Ерөөсөө тэр төрөлх характер. Ерөөсөө төрөлх характер. Ганцхан тэр төрөлх характерыг бид нар илүү хуцлах ёстой. Өөрөө бие даасан шин чанартай гүйцэтгээд явах шин чанартай хүн байгаа бол түүнийг илүү хурцл. Гэхдээ ганцаарчлсан тоглолтыг хитрхи хийх хэрэггүй. Тэгвэл бусдаас тасарчин хамт олон жиж хамаа хүлэн зөвшөөрөх болж эхэлнэ. Хэдийгээр та бие даасан шин чанартай хүн боловч хамт олон руугаа илүү түлхүү наалдаж өгөх хэрэгтэй. Нэгэнд та хамтаж сэтгүүтэй хамтаар ажиллаж ижил шийдвэр одоо амжилтанд хүрдэг тэггүй л болдоггүй хин нэгнэр зааварлуулахгүй бол хөдөлдөггүй бусдынхаа үгийг хүлээн зөвшөөр. Гэхдээ баг хамт олонныхаа дунд орохоор амжилтыг олоод гаргаад байдаг. Өөрөөр бил ийм одоо хүн маань ерөөсөө төрөлх характер. Ийм хүн маань өөрийгөө хурцлах хэрэгтэй. Эн чинь жоох айцтай гэсэн. Ерөөс ийм хүн бол дотоод айцтай. Өөртөө үл итгэсэн. Өөртөө үл итгэсэн эсвэл өөрийнхөө одоо чадварыг дутуу үнэлж байгаа хүмүүс голтой юм байгаа гэдэг. Тэгэхээр ийм байгаа тохиолдолд өөрийгөө олж хар давуу талаа олж хар сул талаа дайрлах хичээ гэхдээ сул талгүй хүн гэж хизээч байхгүй. Сул талтай байж хүн байгаа шүү дээ. Ер нь бол тий. Жоох баг зэрэг ч гэсэн алдаа гаргаж байж хүн алдаан дээрээ суралцаж алдаанаасаа ухаарч тий. Дахиж тэр зүйлийг гаргахгүй юмсан зарим нэг алдаа хүнд бүр ололтыг ч их авцарч идэг тий. Тэгэхээр энэ зүйл бол сул тал гэдэг үгтэй заавал байна. Гэхдээ аль болохоор одоогийн нийгэм нэлээд төлөвшсөн, нэлээд бие даасан, түүчээлх шин чанартай хүмүүсийг байгууллагад авахыг хүсээд нийгэм өөрөө хүсээд байгаа учраас багийн шин чанар руу илүү уусах гэдэг тэр хүн бол бие даасан шин чанараа илүү хөгжүүлэх хэрэгтэй. Би ганцаараа бол энэ хийж чадах уу? Чадах юм байна. Үз орол хийгээд эхлэнгүүт надад юу дутагдаад байна вэ? Тэ? Тэгвэл түүнийг олж хар ганцаараа хийхийг хичээ. Тийм ээ? Тэр хүмүүсээс тасраад та өөр газар очивол амжилтгүй ажиллах юм уу тэгвэл? Тийм ээ? Ямар нэгэн тохиолдолд та ажилласаа гарчвал яах? Тийм үү? Ямар нэгэн тохиолдолд танд тусалж дэмждэг хүмүүс ч байхгүй болчихвол яах? Тэгвэл та хинч биш болох юм. Тий? Тэгэхээр та нэгэнд амьдрах чадвар гэдэг зүйл хүнд байна шүү дээ. Тэгэхээр энэ нийгэмд амьдрах чадвараа бий болгохын тулд та яг нь бие даасан шин чанар буюу манлайлах шин чанар, түүчээлэх шин чанар, өөрийгөө олж харах шин чанаруудыг яг нь өөртөө заавал хүссэн хүсээгүй суулгах хэрэгтэй. Бүр шууд илүүл зоригтой байх хэрэгтэй. За Даш Цэрмагч баярлаа. Угаар нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр бид хоёр манлайллын талаар ярьлаа. Манлайлагч гэж хэмээн. Манлайлагчийн шин чанарын талаар та бүхэндээ сонирхууллаа. Бид энэхүү нэвтрүүлгээ Нэгүл Монголын хүний нөөцийн боловсролын институттай хамтран хийдэг байгаа. Энэ удаагийн нэвтрүүлгийн маань Нэгүл Монголын хүний нөөцийн боловсролын институтын зөвлөх багш, удирдлагын ухааны докторант Даш Цэрмагч маань хүлээх сайхан намын биетэй хамтран хийлээ. Дараагийн нэвтрүүлгээр тавтай сайхан уулзцай баяр та ирэх мөндөд сонсогчдоо. Радио FM 107.5 Нэгүл Монголын хүний нөөцийн боловсрол институтын хамтарсан бие хүн бид хүмүүс нэвтрүүлэг